За, энэ хурдгай модны дээр шилээд гараад ирлээ. За, тэр цаана сутай архай харагдаж байна. За, энэ шил дээрээс бас сахиртайгаа энгэр энэ орчмын шинтэй бол орчмыг та бүхэнд харуулъя. Байгалийн үзэмж ийм сайхан. За, ингээ мар унаад бид Мань хүрэн рүү зорж байна даа. Йоо, ноёны хүрээнд зорж байгаа нөхдүүдийн түрүү чинь. Гараад ирж байгаамаа. За, энэ ингээд урд харагдж байгаа мэдээ энгэр сэнж тадтай сайхан энгэр хонины бэлчээр ариунтай. За, энэ манай нөхдүүд хойноос ингээд бууж ирж байна. Зарим нөхдөлцөн, зарим нь орой унаад ингээ буугаад ирж байна. За, бид нар одоо яах вэ гэхээр эндээс өгсөөд, за, тэр үүлний доор байгаа хэсэгт ноёны хүрэн гэж долоон хошууны ноёд чуулдаг гэдэг домог яриатай тэр газар л очноо. За, ингээ морь мордцсон. Яваа. За, ингээд мороо мордоод явж байна. Уул хангаадаа холоос зорж ирсэн. Нэг гараад тэгээд одоо буцана даа. Тэгээ сайхан маань хэдэн найзууд бас морь гаргаад бэлдээд ингээд унаад л баруун хоолондоо явна даа. За, бидний нөхдүүд хөшөөтийн хөндийн доод хомны хажуугаар гараад ингээд дээр сутай хайрхан маань харагдаж байгаа. За, ингээд морин унаад явж байна даа. За, энэ одоо ямар ямар улсууд байна вэ? Энэ нэг л таньдаг хүн. Бас юм яриад байх шиг байгаа маа энэ чинь. Амаа мэдж байгаа. За. За, тэр сайхан хайрхан ингээ харагдаж байгаа юм даа. За, сутай хайрхан тэр цаана харагдаж байна. За, бид мөсдийн дөрвөлжөөд дээрээс нь ингээд өксөж байна. Мөсдийн дөрвөлжөөд гарч ирээд ингэж зайгаад тэр агцсандаа тэгээд энэ нууран дээр гарч ирээд ишлээ. За, бид нар ингээд мөсдийн Сутай уулын ар бил мөсдийн дөрвөлж гэдэг газар гараад ирсэн байгаа. Мөсдийн дөрвөлж гэдэг ийм газар байна. Тэр цаана бумбат хайрхан харагдаж байна. Узангийн хөндий. За, яг энэ халиураад байгаа нуруунд л одоо би хонь хариулж ирсэн. Мал хадгалж хонь хариулж ирсэн юм уу. За, ийшлээд ингээд хэцүү ягаан тэр цаана харагдаж байгаа сутай хайрхан. Ингээ яаж одоо дөнхийгээ сутай хайрхан. Сутай хайрхан. Ингээд За, ийм. Баргал туулан анчин жуураанууд юу хийж байна? Яг ганцхан буудаг ч олдохгүй нөө. За, мөсдийн энгэр дөрөвдүгээр дүрлж ингээ гараад ирж байгаа юм аа. Музангийн хөндий. Бомб таархан. За, одоо энэ нуруун дээр ингээ гарч аваад.. Ингээд зүтгээгөө тэр орой нуруунд байгаа. Булангийн хэмгээр Ингэж гардаг байхгүй. Гарч ингэж гарч. Дандаа ингэж гардаг. Та тэмцээн 1 2 3 дахь шатанд давар ингэж. За. Ийм л одоо огцом хадтай хясаалтай газраар өсөж байна доо морь унаад. Морь нь жаахан цэцгүр. Одоо ингээд нуруун дээр гарчихна. Тэгэхээр тэгш хавтгай болчихно ерөнхийдөө. За, ингээд та бүхэндээ одоо Сатан хайрхны хар бэл орчмын газрыг харуулъя да. За, ингээд гараад ирж байгаа маа нуруу. Жаахан өгсөн. Тэгээд тэр дүн хийж байгаа сутаа харах. Сайхан дүн хийгээд байж байна да. Сайхан да. Хүний өссөн төрсөн нутаг гэдэг бас сайхан юм. Тэр одоо үүлэн дунд, мөнхөд үүлэн дунд байж байдаг. Хайрхан. Гээд ингээд дүнхийгээл байж байгаа юм дээ. Одоо ингээд инээд өгсөд нэг гарчвал ноёны хүрэн дээр энд гарчиж байгаа. Одоо нэг өгсөн тэрэд ингэж тэгш өндөрлөг, одоо тэр харагдаж байгаа хөх тэрнийг элгээ хадны дээшээ гарч харлуулчихж байгаа юм. За, бид ноёны хүрний орой дээр гарч ирсэн байна. Ингээд сутай харахын энд явж байна. Ингээд морьтойгоо гарч ирээд ноёны хүрний сайхан тойроод аваагаа тойроод арцаа угалчаад их сэрүүн байна. За, сутай харахны шүтээс авдаг энд одоо талдаа залгагдсан байна. За, ингээд бид ууж байна..